ялангуяа дөрөнгийн зах зээл нөрөнд хөгжсөн улсууд руу та бүхэн бас дээр туслах судалгаа хийж ирсэн байх. Англи, Америк, Япон, Гонконг, Сингапур, Японд энэ улсуудын яг та бүхэнтэй холбоотой нэгтлэн бодох бүтэцлийн салбар бол маш их хэмжээтэй байна. Үндсэндээ одоо үндэсний томоохон компаниудын одоо нэг дор хаяж 10% нь зөвхөн нэгтлэн бодох бүтэцлийн компани гэдэг. Одоо зөвхөн Америк нэг бол том дөрөв гэдэг. PwC одоо Eurostat гэдэг дандаа тэр Америкийн Fortune 500 шилдэг 500 компани дотор нь одоо нэгтлэн бодох бүтэцлийн компаниуд нь маш тийм одоо нэр хүндтэй үйл ажиллагаа одоо дэлхийн хамарсан ийм байгаа юм байна. Харин за нэг нөгөө хэлэхэд бас ингэ Монголын хувьд үзэхээр яг энэ эдийн засгаар бас одоо үүсэж байгаа нийт хинжээг нэрээр яг юунаас бас түнжиг хинжээд хүрэхгүй байна. Монголын одоо нэгтлэн бодох бүтэцлийн компаниудад авах үүсэх юм. Энэ нь юутай холбоотой вэ гэхээр хөрөнгийн зах зээлийн хөгжлөлтэй холбоотой байна. Яг тэгэхээр хөрөнгийн зах зээл нь өөрөө Монгол улс хөгжөөг учраас үүнийг дахиж хөгжих ёстой. Нэгтлэн бодох бүтэцлийн бас яг нь бас Англи, Америк хурцтай хөгжих байгаа болов уу гэдэг нь зүгээр харж байгаа. За би ингээд сая 6 сар ажиллаж хүлээж авсан. Одоо эхний одоо том ажлууд нь хагасжилийн тайлбар хүлээж авдаг хугацаа байна. Одоо хугацаанд одоо бүхэл Монгол улс бүтэцлийн аж ахуйн нэгжүүд хагасжилийн тайлбар гаргадаг 7 сарын 20 гээд. За ялангуяа энэ нийтдээ хугацаанд компани гэдэг бол энэ санхүүгийн тайлбар нь ерөөсөөр хуулиар зааж өгсөн 7 сарын 25 санхүүгийн зохицуулахаараа хөрөнгийн хэрэгж нийт хөрөнгө эзэмшигч нийт олон нийтэд танилцуулах нь одоо бүр үүрхээр ингээд хуулиар зааж өгсөн байна. Гэтэл одоо өнөөдрийн байдлаар Монголын хөрөнгийн биржид 240 компани одоо бүртгэлтэй байна. Гэтэл 7 сарын одоо 20 сарын хасаа энэ жилийн наадам багцсан гэдэг 7 сарын 25-нд хуулийн хугацаа болсон та бүхэн мэдчихэж байгаа. 240 компаниас дөнгөж 38 компани хөрөнгийн биржид харагдж байгаа нь ерөөсөө манай улсад манд хөрөнгийн зах зээл одоо хөгжих яг сонгодог утгаараа хөгжих компаниуд нь илт одоо тайлбарын санхүүгийнхаа тайлбарын олон нэг одоо бизнес зэрэг мэдээлдэг үүндээр нь одоо үнэлж хувьцааны үн ханш өсдөг буурдаг энэ тогтолцоо ерөөсөө хөгжих болоогүй байх гэдгийг харуулж байгаа. Бүх одоо бид тэр үлдэх 200 компаниудыг ярьсан. Манай уучлаараа манай захирал цомын ерөнхий жил рүү явцсан. Одоо бид тайлбар дээр хариу үсэх хөрхөн байхгүй. Захирал хийх ярих юм бид хөө. Ийм за тэр жижиг хэрхэн цаа биш бүр хувьцаат компаниуд харагчлахаа тайлбар гаргахгүйгээр ингээд цомын ерөнхий жилгээ сайн явуулж байгаа. Тэгэхээр одоо бидний хийх ажил их байна. Өнгийн зах зээл дээр нэг бол энэ болох бүртгэлийн байгууллага. За мэдээж бас бид мэрэгжил нэгтэй хүмүүс ихэнх бодох бүртгэл санхүү эдийн засаг гэдэг. За мэдээж бас ихэнхдээ нэр хөрөнгийн биржийн талаар бас тодорхой хэмжээний тэр ойлголттой байгаа байх. За бас би энэ талаар ер нь маш богино хэмжээний фрагу мэдээлэл өгөөд бас ер нь цаашдаа хамгийн гол нь одоо өнөөдөр би та бүхэн ихийг зорж байгаа зүйл нь юу гэхээр ер нь цаашдаа энэ ихэнх бодох бүртгэлийн байгууллагууд энэ салбар маань хөрөнгийн зах зээлтэй одоо хамтарч энэ компаниудаа илүү нээлттэй илүү болох олон нийт тэр компаниудын одоо санхүүгийн болон бусад үйл ажиллагааны үүдээр цаг хугацаанд намж үүн дээр одоо үнэлж одоо бизнесийн шийдвэрээ гаргаж одоо хурцаа хөдөлгөж яваад түүнийг заадаг энэ чиглэлээр одоо хамтарч ажиллах чиглэл талаар ярихыг хүсэж байгаа юм аа. За ингээд хөрөнгийн биржийг бол зүгээр л одоо бид дэлгүүрлэх гэж ажиллах хэрэгтэй. Аль хэвсэн тийм байна. Чөлөөл зардаг бүтээгдэхүүн юу гэхээр одоо нээлттэй хувьцаат компани хувьцаа байна. За нэр нь богино бол урт хугацаатай засгийн газрын одоо бонд үнцас. За дээр нь одоо компаниудын үнцас. За тэгэхээр бусад одоо хөгжсөн улсууд бол нөгөө санхүүгийн үнцний хэсэгээр одоо фьючерс опцион гэдэг бол манай бас шинэ үнцасны хувьд энэ боломжуудыг хангаж өгсөн. Энэ нэгэн санхүүгийн бүтээгдэхүүн зардаг л дэлгүүр гэж ойлгох хэрэгтэй. Гол нь тэр бүтээгдэхүүнийг тэр одоо ирэх хэрэгцээтэй бүтээгдэхүүн байдлыг тодорхойлох зүйл нь ерөөсөө энэ тухайн компанийн санхүүгийн тайлбар. Тэгэхээр одоо яг энэ дэлгүүртэй чанартай бага тавигдаа тэр нь одоо нийт хөрөнгө оруулагчдын хэвлийг одоо хүлээж тэр нь зарагдлыг идэвхтэй арилж авах гэдэг болохын тулд нэгдүгээр тэр компаниудынхаа нэгтлэн бодох бүтээлийг сайжруулж түүгээр нь зарагддаг барааных нь одоо тоог нэмэгдүүлэх чанарыг нь сайжруулах энэ асуудал байгаа юм аа. За ингээд бид бас тэгэхээр хөрөнгийн биржи гэдэг нь бас зүгээр бас яг хэдийгээр дэлгүүр гэж яриа байгаа бол бас
зохицуултаа гэдэг нь үнд цасны зах зээлийн тухай хуулиар зохицуулдаг тодорхой шаардлагууд тавьдаг ямар нэгэн бага зарлал үү. За тэгээд энэ сая энэ 7 сар 8 сар манай ерөнхий бичлэг бүтэцлийн журам шинжилгээ батлагдсан. Үүгээр одоо энэ ерөнхий бичлэг ямар компаниудын одоо дараа буюу ямар компаниудад хөтсөй бүтэцлэх боломжтой байг гэдэг а үндэ шаардлагуудад хэрэгж үзсэн. За яг энэ та бүхэнд холбогдож байгаа нэг зарлт нь бол энэ ерөнхий бичлэгийн одоо хууч бол А болон Б гэдэг хоёр сангартай байсан. За томоохон бол А доо дараа жишүүдийн дунд үндэслэл Б доо хуваагдсан юм бол одоо энэ ерөнхий бичлэг шинэ үдлэх зүгээр шинэ нөхцөл гэж болсон. 1 2 3 дахь гэж 3 сангартай болгож өгөөд за дээр нь 1 болон 2 дахь одоо самбарт одоо бүртгэгдэх компаниуд маань яг энэ нэгтлэн бодох бүртгэлийн олон улсын стандарт гэдэг нь IFRS, GAP гэдэг энэ хоёрыг заавал хэрэгжүүлэх ёстой гэдэг үг. Бүрэн бүрэнгийн бичгийнхаа юу болох вэ гэсэн туслах шаардлага болж тавьсан. За тухайлбал бид 2-р ангийн бүртгэлийн нь яг энэ олон улсын стандартын дагуу тайлбар одоо мэдээгээ 2-оос доош хүмүүс гаргасан байх ёстой байна. За энэ 1-р ангийн бүртгүүлэх юм бол бүрэнгийн бичгийн Эдгээр ангид англи бүртгүүлэх хөвцөлт компани яах вэ гэхээр яг нь IFRS-ийн дагуу санхүүгээр тайлбар угаас доош хүмүүс гаргаж одоо бас тодорхой нэр одоо нэр хүндхий одоо энэ аудитын байгууллагын бүртгэлийн компаниудад баталгаажуулсан байх хэрэгтэй. Энэ шаардлагыг тавьж үүж байгаа. Энэ бол одоо бүгдийн зах зээл болон энэ бүхэн болох бүртгэлийн байгууллагын хоорондын бас ирээдүйн бас чухал юм. Багт ажиллах байх болно. За ингээд ирэх нэгдүгээр өдөр бид бас энэ манай ажил хөрөнгөний зах зээлийн ойр бол юм байна. 1 сарын одоо 18 болгоно. Ингээд бид бас 24 жилийнхаа ойр тэмдэглэж байгаа. Ингээд бас тоон үзүүлэлт талаас нь аваа үзэх юм бол хөрөнгөний бирж маань тийм хөгжсөн юм шиг харагдаж байна. 24 жилийн түүхтэй байгууллагууд бол одоо бас нэлээд өнөр ярих бол ирээдүйд үүсэх ачаа даах боломжтой юм шиг. Гэтэл өнөөдрийн байдлаас хандж үзвэл нийт нөгөө хэлбэр та бүхэн нэг тийм өөрийнхөө байгууллагыг магтаад дүнлэгээд байх хэрэггүй байна. За яг хувьцааны арилжаа бол баг байх болсон. За өдөрт арилжаа гэдэг нь хувьцаа бол юу гэхээр нэг 5-аас 10 сая төгрөг. За нэг арай нэг гайгүй үедээ 50 сая төгрөг, 100 сая төгрөг. За үеийн нэг за өдөрлөлтөө нэг цохоо хийж байгаа бол акцийн арилжаа гэж ярьдаг. Хоёр хүн хоорондоо шууд тохироод томоохон хэмжээнд хилцлээ. Энэ болохоор нэг яг хэд хэдэн маань яриад нэгтэй бол цөөх өдөрлөлтөө нэг 5-аас 10 удаа ч юм уу. За яагаад ийм байдал хүрэх юм? Тэр өнгийн зах зээл маань яг нэг их топ байдал санхүүгийн одоо тайлбарлаа үзлээр санхүүжилт босгохдаг хэлбэрээр биш. Одоо бид бүгдийн одоо одоо сонссон ор дуусар одоо тэр ягаан цэнхэр тасалбар гэдэг юм. Тухайн үеийн нэгдүгээр ангилсан тавтур одоохон ангилсан бүхнээс ойлгоогүй байгуул зэрэг ягаан цэнхэр тасалбар гэдэг байсан. За яг тэр 91 онд энэ бүх иргэдтэй ягаан цэнхэр тасалбар тараагаад дөрөвд улсын өмчийн 475 компани хөвчилсэн байна. За энэ одоо энэ хөвчлийн процесс өнөөдөр хүртэл яваад байгаа гэсэн үг. Тэгэхээр юу болж байгаа нөхөр хөрөнгийн бич тэгэхээр яг энэ манай хөрөнгийн бич манай хөрөнгийн зах зээлийн дэлгүүр санхүүгийн дэлгүүр гэдэг байдлаар ажилладаг биш. Нөгөө бүх тухайн 90 онд ингээд бүх хүн тараагаад өгсөн хуцааг нэг хүн зөв тодорхойлт юм байна. Төвлөрүүлэх гэдэг. Тэгэхээр өнөөдөр хүртэл одоо чинь ахмад компани чинь томоохон гурав хүчээ эзэмших яаж гэхээр нөгөө тэр сайн иргэнээс хуцааг цуглуулж одоо жишээлбэл усад томоохон компани одоо петролийн сүүлийн 15-20 жил нөгөө ягаан цахилт тасалбарын эзлээс хуцаагаа цуглуулж байгаа өөрийнх нь хувийн гэрээ болохоор гэж хаалтаа. Яг энэ процесс яваад байна. Энэ одоо процесс нь угаасаа ихэд үүргээ гүйцэтгсэн одоо миний харж байгаагаар энэ ер нь одоо эцсийн зэгтээ тулжин гэж ойлгож байгаа. Ихэнх одоо тухайн үеийн 75 компани бол яг одоо сүүлийн 5 жил яг төлөвлөлт нь бүгднийх нь өөр баг зүгээр 80-90 хүрээ. За ер нь ингээд бид бий чи эхний одоо үш хатуслаа гэж үзэж болно. Одоо энэ байгаа үлдсэн энэ 200 компаниас нэг тийм яг хөшигний зах зээл дээр шинэ бүтээгдэхүүн гаргах, шинэ санхүүж босгох нэг бүтээгдэхүүн бол гарахгүй байх. Харин бид энэ 90 он ихэлсэн энэ их хөвчлийн ажлаа хойш нь тавиад дуусгах юм гэсэн одоо цэг тавиад харин одоо яг энэ сонгогдсон утгаар нь яг үр ашигтай компани уу бизнес эрхлэгчэд шинэ сонголт санаатай одоо иргэд яг энэ
хувьцаа эсвэл одоо эцсийн одоо бонд үнцаас гаргаад санхүүжилт босгодог. Тэр нь одоо хоёр дахь зах зээл дээр одоо идэвхтэй ажиллаж одоо тодорхой болж идэв. Үүн дээр хөрөнгө оруулалт гаргаад дотоодын болон гадаадын хөрөнгө оруулалт болж идэв. Ийм системийг гарах нь болоо цаашид явна. Тийм учраас яг энэ хөрөнгийн нэрж яг хөгжлийн хоёр дахь шат тэгэхээр тамилын нэг жиг хөвчлөлтэй их хөвчлийн ажил ингээд дуусах гэж байж лээс. Одоо түрүүд 20 жиг төлөвлөлтөө хийгээд ихэнх компаниуд маань хэрэг хаваа гарч ийн. Одоо энэ одоо хариуцлагатай ил тод үр ашигтай ийм компаниудыг одоо хөрөнгийн бичлэрээ бүртгэж энэ нь одоо нийт одоо Монгол иргэдэд бизнесд ажиллаждаг энэ системийг бүрдүүлээ. Үүн дээр одоо яг энэ хөрөнгийн бич болон одоо их хэмжээ бодох бүртгэлийн байгууллагууд автомаш хэм нэгт хамтлаж ажиллах юм боломж байна. За үүнийг одоо хэрэгжүүлэх юм бол мэдээж бол шинэ өстой. За бодоос өнөөдөр манай энэ хилцүүлгийн бас нэг оролцож байгаа манай сангийн дэцэрээс гав хүнд цайг нь оролцож байгаа юм байна. За энэ бас энэ хаад гээд их хамтлаж байгаа бас бидний бид бас энэ хөрөнгийн бичлэр энэ компани бас нэлээд компани болоод цаг циклийн үсэгс бас түрүү хүсэлтэй байгаа. Тэгэхээр бас ярих байна. За энэ дээр нь хувьцаат компаниудаас гадна усаудын санхүүгийн хэрэгслүүдийг одоо хөрөнгийн бичлэг оруулах чиглэлээр ажиллаж байгаа. За жишээлбэл энэ сая 11 сарын 1-ээс засгийн газрын үндсээс жишээлбэл хөрөнгийн бичлэг одоо 3 хүний дараа тасраад байснаа бодож орж ирлээ. Өнөөдрийн байдлаар бид бас нэг 54-ний ажиллаж хийгээд зөвхөн засгийн газрын үндсээсээ сүүлийн 2 сар хугацаанд. За ингээд засгийн газрын үндсээсний яг үүд юу их хэмжээ бол хувьцаа нэмэгдэж байгаа. Яг энэ засгийн газрын үндсээсээр бол багт шинэ одоо тоглогч нар, шинэ одоо хөрөнгө оруулагч нар бас яг хөрөнгийн бичлэг маань орж ирж байна. Энэ ажлыг бол улам хэрчимж үүлэн. За дээд нь одоо энэ санхүүгийн одоо бүсэд үүсгүүл хэрэгсэл одоо үүсгүүл хэрэгсэл байж бас үндсэн хэрэгслээр дэмждэг юм тогтолцоотой. Тийм учраас нэг нөгөө валют дээр суурилсан болон уулуурхаан бүтээгдэхүүн дээр суурилсан одоо нөгөө фьючерс опцион гэдэг энэ гэрээний асуудлыг хөрөнгийн бичлэг утгагүй орж ирнэ. Бод юм жилдээ амжаад програм хангамж одоо бүсэд бизнесийнхээ асуудлыг энэ ондоо ер нь багтаа шийднэ гэсэн хүлээлттэй байгаа. За хин бол энэ бол маш том зах зээл. Ерөөсөн үүсгэн санхүүгийн хэрэгсэл аль улсын хувьд үндсэн одоо хувьцаа болон одоо бондынхаа зах зээлээс том байдаг. Одоо ч Америкийн хувьд авч үзвэл Форекс гэдэг зах зээл нь баг Нью-Йоркийн одоо хувьцааны зах зээлээс хэд дахин том байдаг. Тийм учраас бид бас энэ Монгол улсад зөвхөн хувьцааны зах зээл биш, санхүүгийн үүсгэн хэрэгслийн одоо Форекс одоо нэрнүүдээр зис алт одоо мөнгөндөө суурилсан фьючерс опционы одоо ажиллаж ажиллаад байж байна. За дээр мэдээж энэ том компаниуд одоо санхүүгийн тайлан дээр үйлчлэлтэй хөрөнгийн бичлэгт орж ирэх бах. Дээр нь одоо бас энэ шинэ компаниудыг одоо хэдийгээр одоо туршлагагүй мэдээж одоо үзүүлэх санхүүгийн тайлан баланс хүм ийм компаниуд бас байдаг аль ч улсад. Тэр улсад бас тохируулсан энэ хөрөнгийн бичлэгийн одоо тусгай салбар гэдэг бид одоо энэ талбарууд байдаг. Үүнийг бас Монгол хөрөнгийн биржид нэвтрүүлэх шаардлагатай. Одоо ингээд хөрөнгийн бирж бүртгэлтнийхээ 10 жилийн туршлагатай одоо энэ олон улсын эхлэн бодох бүртгэлийн дагуу тайлангаа 3-аас 5 жил гаргасан ч гэдэг юм уу, орлуулт нь 100 төгрөгөөс дээш гээд ингээд шаардлагатай байх хэрэг зөвхөн томчууд орно. Тэгэхээр бас энэ стандартын нийтлэг жишгийн дагуу бас энэ шин сургаг санаатай энэ ойрын болон цаг үеийн ашигаа одоо өгөө задлаа үр ашиг авчлах ус хэмжээний шин төслүүдийг одоо хөрөнгийн бичлэгтэй хүмүүс хөрөнгө оруулалт хийх боломжийг одоо бид зүгээс нээж өгч бодож байна. Ялангуяа 888 гэдэг бас 888 төслөө санхүүжилтээ авч чадаагүй зүйлээ бас шүүгээд үнэхээр одоо үр ашигтай нотлох юм бол ажлыг хийх гэж бодож байна. За дээр нь бас энэ хөрөнгийн бичлэгтэй энэ жил болон ирэх жилийн хувьд маш том хэмжээний томоохон үйлдвэрлэл орж ирэх гэсэн хүлээлттэй байна. Тэрний үүхээр нэгдүгээр төрийн өмчит бас нөгөө 90 он эхэлсэн хөвчлөлийн одоо дараагийн үе шатны бас ойр хугацаанд эхлэх гэсэн төлөвтэй байгаа. Сайн Алтайг сайн ирэх төрийн өмчит хөвчлөлийн компаниг одоо хөвчлөлийн өөнийх нь 8-ын аж ахуйн нэгжийг одоо хөрөнгийн бичлэгт амжуулж хөвчлөлаа гэж төлгөөр гараад улсын хурлд өргөн барьсан байсан бол сайн бас чинь системээс төлөвтэй тэр тогтоолол хүзаар татлаа. Гэтэл бас
энэ дээр бас бусад компаниудын нэмэлт ойр хугацаанд буцаж одоо үсэх бол өргөн баригдана гэсэн үг байна. Хэрвээ энэ юм бол одоо нөгөө баг нуур шивээ уу одоо монголын хөрөнгө мөнгө өөрөө ч юм уу ингээд төр одоогоор 100% төр эзэмшдэг энэ хувьцаа компаниуд одоо олон нийтэд хөрөнгө мөнгө зарагдана. Энэ үед бас муу ялгаа авахгүй нэг хэлмэд бүртгэх асуудал бас хөрөнгө бас бидний хамт ажиллах чиг боломж байгаа. За дээр нь энэ компанийн засаглалын асуудал гэдэг нь яг хөрөнгө мөнгөний шинэ төлөв үүсэх маш одоо чухал асуудал үүсэж байгаа. Компани, хувьцаа компани гэх мэт өөрөө одоо засаглалын хамгийн зөв одоо практик хүмүүс хөрөнгө оруулагч нарт ихэл төрүүлж бүгээр дамжуулж одоо хувьцааны ажиллаж одоо үйлгээр бүтэж за зах зээл дээр тэр дүн хайшин өдөртөө тогтоогддог байгаа. За бас мен компанийн засаглал гэдэг одоо нийт ойлголтод баг одоо очоо хөрөнгө дангаараа ихэнх бодох бүтгэлийн асуудал юм дий. Одоо ажил үйлчлэгээ цаг тухайд үн зөв мэдээж байх одоо бүх одоо хөрөнгө оруулагчны одоо мэдээллийн их одоо бүтэмж юм одоо хааж өгөх юм. За энэ асуудал бол энэ ирэх одоо 2-3 жилийн хугацаанд хөрөнгөний зах зээл дээр хүчтэйгээр тавигдана. Тийм учраас энэ бүгд маань одоо хийлээ. Энэ хөрөнгөний зах зээл олон одоо нэгэн бодох бүтэцтэй байгууллагууд энэ салбарт ажилладаг одоо хүмүүс бидний одоо их хамт ажиллахны гол хэлбэр байх болов уу гэж байна. За баярлалаа.